Сайн бацгаана уу үзэгчдээ, мөрөөллийн нэвтрүүлэг 20 дахь жилийн нэвтрүүлгээ бэлтгэн үзэгч та бүхэндээ хүргэж байгаа. За бид 20 жилийн хугацаанд олон төсөл хөтөлбөрүүд нэвтрүүлгүүдээ үзэгч та бүхэнд бэлтгэн хүргэсэн. За энэ ч утгаараа бид 20 жилийн хугацаанд олон олон айл гэрт аз жаргал бэлгэлж, амьдралд нь бодит хувь нэмрээ оруулж, аз жаргалтай агшныг мөнхөлсөн. За энэ удаад бид ажилтаа Монгол эмэгтэй зорилт төслийг санаачлан хэрэгжүүлэхээр эхний дугаараа үзэгч та бүхэнд хүргэхэд бэлэн болсон байна. За ажилтаа Монгол эмэгтэй зорилт төслийн гол зорилго бол эмэгтэйчүүдийн амьдралын чанарыг дээшлүүлэх, мэргэжилтэй, ажилтаа, орлоготой болохоос гадна за санхүүгийн боловсрол, эрүүл мэндийн боловсрол, гадна дүр төрхийн өөрчлөлт зэргийг цогцоор нь өгөхөөр Хаан улс дүүргийн засаг даргын хамгийн газар Монголын коуч төв Хаан улс дүүргийн нэгдсэн эмнэлгийн сэтгэл зүйчдийн багтаа хамтран ажиллаж байна. За нэвтрүүлгийн оролцогчоо бид Хаан улс дүүргийн 6 дугаар хорооноос өргөтгөлсөн эмэгтэйг сонгосон. За ингээд ажилтаа Монгол эмэгтэй зорилт төсөл эхэлж байна. За сайн байна уу? Сайн сайн. За юун төрөнд мөрөөллийн нэвтрүүлгийн санаачлан хэрэгжүүлж байгаа ажилтаа Монгол эмэгтэй зорилт төсөлд шалгарсанд баяр хүргэе. За баярлалаа. Өөрийгөө сорихоор, амьдралаа өөрчлөхөөр зоригтой шийдвэр гаргасан байна. Харин тэгсэн. Ажилтаа Монгол эмэгтэй зорилт төсөлтөө Генобел институт Монголын коучинг төв хамтран ажиллаж байгаа. За өөртөө чи мэдээж 2 сарын хугацаанд хамтран ажиллахаар одоо коуч нар маань байр ажилласан байна. Нааг Батмалаа гэдэг Монголын коуч төвийн захирлаар ажиллаж байна. Коучийн үйлчлэгээ үзүүлдэг хүмүүсийг нэгтгэж, за энэ коучийн үйлчлэгийг нийгэмдээ зөвөр таниулах зорилготой байгаа. Намайг Сарангаа гэдэг Монголын коуч төвийн коучоор ажиллаж байна. Миний коучийн чиглэл лайф коуч. За сайн байна уу? Намайг Ундармаа гэдэг. За 2020 оноос хойш одоо суух шогшоор ажиллаж байгаа. Өнөөдөр сошиал дээр коуч хүмүүс бол маш их болсон. Харин коучийн үйлчлэгээ үзүүлдэг хүмүүс ховорхон байна. Коуч хүн гэдэг бол хүнд зөвлөж өгдөг хүн биш, хүнд зааварчилгаа өгдөг хүн биш, ярилцаж өгдөг. Өөрөө тэрийгэ асууж, өөрөө тэрийгэ ярьж байхдаа гарц гаргалгаагаа олж харах боломжийг нь бүрдүүлж өгдөг ийм сайн сонсогчийн ажил хийдэг хүн байдаг. Тулгамдсан асуудлаас нь гарах гарцыг өөрөөр нь олгож өгдөг тийм үйлчлэг байгаа. Таны дотор байгаа жинхэнэ зорилго, жинхэнэ мөн чанарыг гаргаж ирэхэд бол бид туслах бүрэн боломжтой. Мөрөөл биелдэг нэвтрүүлэг дээр хамтран ажиллахдаа одоо оролцогчдоо 3 коуч маань тус тусдаа сэдв сэдвээр ганцаарчсан уулзалт хийж үйлчлэгээ үзүүлэх гэж байна. За миний зүгээс бол хувь хүний өөрийнх нь амьдралын зорилго, тэр зорилгоо гаргаж ирчээд хэрхэн хэрэгжүүлэх вэ? Хэрхэн төлгөө гаргах вэ? Цагаа хэрхэн удирдах вэ? Амьдралынхаа одоо тэр бүтэн төлгөө гаргахад нь бол туслах бүрэн боломжтой байдаг. За энэ хүү төсөл дээр бол оролцогчийнхоо сэтгэл зүйн байдлуудыг илрүүлэх, одоо өөрөө танихгүй байгаа өөрийн биш програм, код, итгэл үнэмшлүүдийг суулгацсан бас бид нар байдаг те. Тэгэхээр далд ухамсарт байгаа тэр зүйлүүдийг олж таньж, тийм байна, ийм байна гэдэг хүлээн зөвшөөрөл дээр очиход нь бас хамтдаа ажиллаж, дотоод сэтгэл мэдрэмж, бодол тэргүүтэй зүйлүүдээ ингэж зэгцлээд ирэхээр хүн өөрийнхөө дотоод дуу хоолой, мэдрэмжийг таньж сонсож эхэлдэг. Бид бүхэн амьдралын ямар нэгэн тийм нөхцөл байдалд гацчихсан юм шиг амьдрал яг утга учиргүй хаашаа явж байгаагаа мэдэхгүй тохиолдлууд маш их гардаг. Яг энэ тохиолдолд бол бидэнд зорилго зайлшгүй хэрэгтэй болдгоо. Гэхдээ тэр зорилго гэдэг зүйлийг хэн ч танд өгөхгүй, харин таны дотор өөрийн чинь зорилго байж байдаг. За уг төсөл дээр орж ирж байгаа эмэгтэйг болвол бүрэн одоо өөртөө итгэлтэй болох, өөрөө өөрийнхөө амьдралыг удирдах сурахт нь бол чиглүүлэе гэсэн ийм зорилттой байна. Сэтгэлийн амар амгалан, одоо өөрийн амьдралыг харах өнцөг, одоо эерэг бүхнээ одоо амьдралдаа татах тэр урам зориг, өөртөө итгэх итгэлийг л одоо бий болгох болно. Тэгэхээр амьдралаа удирдах, өөрийнхөө амьдралыг бий даасан, өөрийнхөө амьдралын эзэн болох тэр боломжийг өөр өөрөөсөө олж харж яг өөрийнхөө жинхнээсээ баясаж, жинхнээсээ талархаж, жинхнээсээ жаргаж хийж чадах тэр ажлыг олоход нь туслах юмсан, дэмжлэг болох юмсан гэдэг зорилгоор энэхүү төсөлд оролцож байгаа. Нэг хүн бүрээс эхэлж энэ нийгмийг эерэг болох зорилготой ажиллаж байна. Таны амьдралыг өөрчлөхийн төлөө мөрөөллийн нэвтрүүлгийн багийнхан, коуч нарын багийнхан одоо хамтран ажиллахад бэлэн. Та бэлэн үү? Бэлэн. Жохон сандралтай л гэж байна. За тэгэхээр эхлээд өөрийгөө дэлгэрэнгүй танилцуулаад ярилцлага эхлэе. За тэгье. За би Хаан улдуургийн 6 дугаар орны иргэн өргөтөл холсон эмэгтэй байгаа. Хоёр хүүхэдтэй амьдардаг. Ямар мэргэжилтэй илээ? Гоо саганч бариуцлж. Мэргэжлээрээ ажилласан уу? Мэргэжлээрээ нэлээд хэдэн жил ажилласан. 5 6 жил ажилласан. Жог нөгөө хүний өвчин аваад гар хуруу өвдснөөс болоод тэгээд мэргэжлээрээ ажиллахаа болоод. Тэгээ одоо л хороо дүүргийн иргэдийн бүлэгт нэг хэсэг ажиллаж агаад би хаа өвдөд тэгээд гараад өөр юм бас хийсэ. За өөр ямар ямар ажил хийсэн? Сөөх тас ажиллаж үзлээ. За сөөх иргэдийн бүлэгт ямар ажил хийх вэ хвчлээ? Сөөхт болохоор чинь бас орцол цэвэрлэнэ л дээ. Тий, сөөхт ажиллаж үзсэн. Цэцэрлэгт бас туслах шийджлээ. Хим цэвэрлэгийн тас ажиллаж байсан. Сүүлийн 5 он сар л гэрт байна да. 2 3 ажил давхар хийж агаад ядаргаанд ороод. Тэгээд ядаргааны охины хурц хэлбэр хүнд хэлбэрт болоод тий ажиллаж яваад нэг сэрсэн чинь эмнэлэг дээр сэрсэн. Ухаалтад унтсан байсан. Ухаалтад унтсан байсан. Тэгээд тэрнээс хойш үе үе нэг 2 3 удаа тэгээ нэг ойрхон нэг 5 6 удаа ингээд унж татдаг болоод. Яг тэгэж унахаас өмнө хямдралаар угаалга юм шиг хөлдөөгч хоёр авсан юм байхгүй юу? Ууггүй тэгж зүтгэж байгаа. Уг нь тэр хоёрын төлөө бас дээрээс нь угаалга юм шиг хөлдөөгч хоёр авах гээд өөртөө нэг зорилго тавьсан. Тэрнийхээ төлөө зүтгэж байгаа л тэгэл муучраад унтсан юм. Давхар ажил гэхлээр ямар ажил хийж ирсэн? Скол хийсэн. Аа за. Тэгээд хажуугаар нас давхар эрэг тэмбэл мүлэгтэй ажиллаад. Тий. Тэгээ 2 3 ажил хийсэн чинь жоохон ядаргаанд ороод тэрнээс болоод жоохон татдаг болсон. Тийм ууж байгаа. Тий. Сүүлд хөлөө яагаад нэг? Сүүлд хөлөө галтарч унаад. Хөлөө бэртээгээд. Тэгээ хуучин нөгөө нэг хагалгаанд орж исэн хөл. Тэгээ хоёр ч удаа бэртчихсэн үйл болохоор саяных дээр ахиж хүнд бэртэл болоод. Тэгээд нөгөө өвдөгний үе соёл нь хагалгааны бүр залттай хагалгааны залттай болсон. Тэгээд харуулт өгсөн энэ одоо тохиолдол дээр ямар үйл явдал, ямар хүчин зүйл эсвэл ямар хүн ч юм уу юу ингэж нөлөөлсөн гэж бодож маш товчоор. Их ачаалттай ядарснаас болсон баг. Тий. За хамгийн сүүлд өөрийгөө яаж хайрлсан? Хамгийн сүүлд хамгийн гол нь би эрүүл ээжэж хоёр хүүхэд минь. За яг хүүхдүүд тустай. Ган долгоор яг өөрийгөө сүүлийн 7 хоног, сүүлийн сар ойрын хугацаанд яаж хайрлсан? Яаж халамжилсан, өөрийгөө бөөцөлсөн, арчилсан ч юм. Аа эмнэлэг явж л нэг шаардлага хийлгсэн баг та өөрлөн байхгүй. За. Баярлах юм уу хийгээгүй. Тийм юм ерөөсөн. Яхаар баярлалаа чи. Сая төрсөн өдөр болгоод эгчтэй өнөр бүүндээ нэг баярлуулсан. Тэгэхэд л аим баярлсан. Ер нь өөрийгөө хайрлах хэцүү юу? Өөрийгөө хайрлах. Одоо чи жишээ надад ингээд та өөрийгөө ингэж хайрлаарай гэж зөвлөгөө өгвөл амархан. Би тэгэх юм бол таныг эрүүл мэндээ илүү их анхаараарай л гэж хэлэндээ. Яагаад гэвэл хүн эрүүл ээжэж ажилтаа болно. Эрүүл ээжэж амжилтанд хүрнэ. Мянга ажил хийхэд амар их сэтгэл нь хүсээд байдаг, хүсээд байдаг. Тэгсэн хэрнээ өвчтөй болвол хүн юу ч ажил хийж чадахгүй. За баярлалаа. Миний хувьд бол яг амьдрал сэтгэл зүй гэсэн талаас нь асуу. За таны одоо өнгөрсөн амьдрал чинь таагүй дурсамж үйл явдал зөндөө тохиолдсон байна тий. Тэр болгоноос одоо хүртэл нэг таныг нэг зовоодог тийм дурсамж байгаа уу? Байгаа. Нөхрөө өглөө ажилдаа явахад нь бити яваасаа гэд явуулахгүй байсан бол тэр өдөр миний хүн манай хүн Тийм аварт орооч үгүй ч үү. Гэртээ хоёр хүүхдтэйгээ илэг бүтэн амьдрах байсан болов манай гэр бүл илэг бүтэн сайхан хоёр хүүхд минь гэсэн эцгийн хайрыг амсаад аавын хайрыг мэдрээд өсөх байсан болов гэж боддог. Өөрийгөө буруутгахдаггүй, өглөө явуулдаггүй байж гэж бодож идэггүй. Боддог. Манай хүн тэр өдөр ажилдаа явна гэдгэнд би өнөөдөртөө амар хүүтэн тэгээд жоохон бороо шуруу орхон юм шиг байна миний хан яваад яах юм гэдэг. Үгүй нэг өдөр төрсөн хаа юм. Хитэн төгрөх нь хаа юм гэл манай хүн чи ерөөсөн хөдөлмөрлөхийн төлөө л ерөөсөн нэг ч амарч үзээгүй мундаг хүн байсан. Архитаар суудаггүй. Ажилгүй сууж чаддаггүй. Тэгээд миний ань хэрвээ байсан бол манай гэрийн амьдрал гэсэн арай өөр. Би ч гэсэн ийм байдалд хүрэхгүй арай өөр байх юм болов уу гэж боддог. Тэгээд хоёр хүүхдтэйгээ эцгийнхээ оронд эцэг байж аавын орлоод явах юм чинь би жоохон гатуу байх хэрэгтэй гэж бодож хүүгээ жоохон гатуу хараар өссөн гэх юм уу та тий. Аав ээж нь одоо амьдралд нь хэр тусалдаг вэ байдгүй? Аав ээж минь байхгүй. Ээж минь 2020 2003 онд бурхан болсон. Аа маань байсан юм уу? Бүр анхаас мэддэг юм уу? 8 хүртэл хамт байж байгаа аав ээж хоёр салсан. Ааваас авах хайрыг хоёулаа 100% гэж тооцъё тий. Ааваасаа би ааваасаа. Тэгвэл яг ган долгоор ааваасаа бүрэн дүүрэн авах ёстой хайрыг хэдэн хувь авч чадсан гэж бодож шударгаар. Ааваас авах хайрыг нэг авч үзээгүй. 8 хүртэл бол аавтаа байсан. 8-аас хойш байгаагүй. Тэгэхээр аавын орон зай байхгүй гэж шууд хэлж байна тий. Тий. За ээжээс Ээжээсээ бол ээжийн хайрыг бол авч исэн. Хэрэг хитэн хувиар ойролцоогоор барьсан. Миний ээж бол амар мундаг, амьдралын төлөө хүүхдүүдээ хүний дайртай бүгдийн боловсролтой олгосон. Мундаг ганц би ээж гэхэд 100% 100% хайрлуулсан байна тийм. Хайрлуулсан. За. Одоо хоёлаа ингээд бас залуу эмэгтэй байна. Ахаад тантай болох ч юм уу? Тийм талаараасаа боддгоо шүү дээ. Би охин хүүхдтэй юм чинь. Хамгийн түрүүнд юу авдаг вэ? Хинт зориулж? Гэр оронд бол хоол унд бол төлөөний мод бол хамгийн түрүүнд авчвал арайх нь юм нь бол болно гэж боддог шүү дээ. Нөгөө мөнгийг хэн олж байгаа вэ? Ажил хийж байгаа. Ажил та олж байгаа тий. Тэг яага өөртөө төрүүлээд зарцуулдаггүй вэ? Тэгж амьд боддгоо шүү дээ. Боддгоо тий. Зөвхөн гэртээ үр хүүхдтэй зарцуулах нь чухал гэж тэгээд хүнээс тутахгүй хүүхдүүдэд явуулж байсан өмсөх зүг хувцас нь цэвэрхэн хүнээс тутахгүй сайхан цэвэрхэн хувцлаад хүний авч өгсөн хувцсыг тэгс адилхан аваад өмсөд миний хүүхдүүд хүнээс тутах амьдрасаа л гэж боддог шүү дээ. Тэг өөр юм боддог. Хэрэглэх чухал юмнуудаа гэж бодоод гэртээ бусад зүйлдээ л зарцуулаад байна гэж харж болох уу? Би тэгж бодож үзээгүй юм байна. Яг зөв. Одоо ингээд өнөөдрийн төслийн гол зүйл бол өөрийгөө яг зөв тодорхойлох хэрэгтэй. Таны ер нь яг тийм мөрөөдлийн амьдрал ямар байгаасаа гэж хүсэж байна? Мөрөөдлийн амьдрал гэх юм бол хоёр хүүхэд дээд сургуулийн боловсралтай болоод өөрийн гэсэн ажилдаа, карьертаа болоод зөв хүн болоосоо л гэж боддог. Таны мөрөөдөл юу вэ? Миний мөрөөдөл гэх юм бол сая хүүхдийнхээ ирээдүг ярьчлаа шүү дээ. Тэгж бод миний мөрөөдөл гэхээр чинь одоо өөрийн гэсэн сайхан орон гэртэй болоод хүүхдүүдэд явуулах хий гэж бод. Ажлын мөрөөдөл нь юу? Ажлын мөрөөдөл гэх юм бол байгаа ер нь юунд авьяастай гэж боддог. Хүн юм заагаад бол чадлаараа хамт хийгээд сурахыг л хүсдэг тий. Яг тийм юм гэж яг оновчлоод яг хэлэх гэхээр бас. Тэгэхээр та зорилгоо тодорхойлох шаардлагатай гэсэн үг үү? Яг амьдралынхаа зорилгыг юу хиймээр байгаа, юуны төлөө амьдрмаар байгаа, юу хийж бүтээмээр байгаа тэрийг ер нь тодорхойлж чадсан уу? Яг өөрийнхөө төлөө. Өөрийнхөө төлөө. Эхлээд Мэдээж хүүхдүүд бол байгаа. Нийгэм бол байгаа. Бусд хүмүүст бол та туслана. Эхлээд та өөрөө дүүрэх гэдэг нь шүү дээ. Чаддаагүй юм байна. Тий. Тэгэхээр амьдралынхаа зорилгыг тодорхойлоогүй гэдэг юм гарч ирж байгаа байхгүй юу? Энэ маань надад айгууд хэрэгтэй. Яг гэвэл би карьер, амьдрал, өөртөө итгэх итгэл, санхүүгээ хэрхэн одоо өсгөх вэ гэдэг тэр итгэл үнэмшлийн хандлага дээр чи ажиллах гэдэг байгаа байхгүй юу? Тэгэхээр тодорхойлсон тодорхойлоогүй чи мэдчихэж цаашаа явах гэдэг юм гэсэн. Би тодорхойлоогүй минь хамгийн би гол зорилго бол хүүхдүүд минь гэр орон минь л гэж бодож исэн болохоос. Тийм. Тэгээ хүүхдүүд чинь ад жаргалтай амьдрахад тэдний инээдгүүр хэн шийдэх үү? Ээж байж ижил амьдрал. Таныг инээхэд ээж чинь нөлөөлөх үү? Намайг инээж хөөрөхөд миний хүүхдүүд л нөлөөлж. Миний намайг инээж хөөрөхөөр миний хүүхдүүд л баярлаж. Та одоо инээж штэ. Хүүхдүүд чинь нөлөөлж гин үү? Үгүй, та хэд маань нөлөөлж байна. Яа. Инээх шийдвэрийг хэн гаргаж байгаа? Би гаргаж. Яг үнэ. Тэгэхээр хүүхдийн чинь аз жаргалд хэн нөлөөлөх үү? Хүүхдээ аз жаргал манай хүүхд өөрөө бас. Яг үнэ. Хүүхдүүд амьдралаа өөрсдөө шийднэ. Инээх үү, уйлах уу, зовх уу? Нэрээ тийм биш. Би ерөөсөө тэгж бодож байгаагүй юм байна уучлаарай. Тэгэхээр өнөөдөр би гол зорилгоо л хүүхдүүдэд болгож өдөө болтол амьдарсан болохоор. Яг үнэ. Өнөөдөр бидний зорилго таныг өөрөө өөрийнхөө төлөө явдаг болоход нь туслах гээд байгаа. Тэгэхээр таны тухай л ярина өнөөдрөөс хойш. Хоёр хүүхд нь миний ирээдүй шүү дээ гэж. Тэгээ таны хүснээр болохгүй бол яах вэ? Тэр хүүхдүүд уйлаад байвал яах вэ? Зовоод байвал яах вэ? Та дагаал ад жаргалгүй болох гэдэг шүү. Харин яг тэгээд тэгэхээр хүүхдүүд болон хин нэгнээс хамааралгүйгээр та бие даасан хүн болоход нь туслах гээд байгаа. Зөв үү? Зөв байна. За. Тэгэхээр зорилгоо тодорхойлох нь таны зорилго байх нь шүү дээ, тий? Юу хүсэж байгаагаа мэдэхгүй бол хаашаа явж байгаагаа мэдэхгүй. Хаашаа явж байгаагаа мэдэхгүй болохоор хүнд тодорхойгүй мэдрэмж төрдөг. Тэгэхээр энэ сэтгэл гутралд орох, нойргүй онох, янз бүрийн бодох гэдэг ийм асуудлууд гарч ирдэг дагаад. Аа за. Би болохоор ажилдаа л болвол ажиллаа гээл явж байгаа бол хүүхдүүдтэй л юмар дутаахгүй бол болно доо л гэж боддог байсан байхгүй юу? Харин тийм. За, нэвтрүүлгийн оролцогчтой танилцлаа тий. Авах гэсэн бүх мэдээллүүдэд та бүгд авч чадсан уу? За, миний хувьд бол яг амьдрал сэтгэл зүй гэсэн ихний одоо яг чиглэлийнхаа дагуу коучлэгч байгаа. Амьдралын яг асуудлууд нь хүмүүсийнх ер нь бол өнгөрсөнд нь байдаг. Тэгээд өнгөрсөн тохиолдсон таагүй дурсамж яг одоо цагт авчираад тэгээд тэр нь өөрийн гэмтээгээ дотроос нь идчихийдэг. Одоо магадгүй сая харсан бол яг одоо хүртэл таныг зовоож байгаа асуудал юу вэ гэхэд л шууд нулимс нь урсаад ч юм уу гарч ирж байгаа. Тэгэхээр миний хувьд бол яг тэр талаас нь харилцаад одоо яг тэр таагүй дурсамжаа хүлээн зөвшөөрөх те. Тэгээ яг одоо цагтаа байж одоо байгаа тэр хоёр хүүхэдтэй бүх анхаарлаа хандуулж өөр дээрээ анхаарлаа хандуулах тэр зүгээс нь илүү коучлөөд ярилцаа явах юм байна гэж төлөвлөжээ л чинь ер нь. Амьдрахын тулд амьсгалж байгаа гэдэг шиг хоёр хүүхэд маань ажил маань тэгээд дараа нь би хоёр хүүхэд маань ажил маань тэгээд гэд. Аа тэгээ яг сайн анзаарах юм бол магадгүй энэ хоёр хүүхдийн цаана юунаас зүхтаад бүх юмыг хоёр хүүхд рүүгээ төвлөрүүлээд байна. Ямар нэг юмнаас зүхтсан, төгшөөсөн ч юм өөрөөсөө зүхтаад байгаа зүйлийг хоёр хүүхдээр алхавчлаад байна уу гэдэг бас асуулт байж болохоор юм. Буцалсан ус сайн, буцалсан ус муу гэдэг ингээд бид нар итгэл үнэмшил авчдаг тий. Яг тэр нь үний муудлаа юм мэдэхгүй тэрэндээ итгэждэг шиг. Хүний дайтай амьдрал, хүний дайтай амьдрал гэдэг нь яг ямар стандарт вэ? Яавал тэр стандартаа хүрээд энийг мэд сэтгэл ханах юм бол гэдгийг бас ингэж ухаж үзмээр санагдчих. А тэгээ ярианаас нь үзэхэд ингээ аав нь хүнтэй суугаад эхнэр нь нас барсан. Ээж нь хүнтэй суугаад нөхөр нь нас барсан. Тэгээ хоёулаа нийлээд байжсэн чинь хоёулаа ингээд нас барчиж байгаа, ингээ бурхан болчихж байгаа юм заяа. Тэгэнгүүт өөрөө бас айж штэ. Үр хүүхэд нь бас яах юм? Одоо нэг ийм удамд амьдсан нэг итгэл үнэмшил ингээ яваад байгаа анзаарэгдэж байгаа байхгүй. Тэгэхээр энийг яаж таслан зогсоох вэ? Энэ одоо бодоод байгаа, айгаад байгаа юм гэдэг юм бас ярихдах хэрэгтэй болов уу гэж бодож байгаа байхгүй. Тэгэж ажиглагдсан. Аав нь тэгсэн, ээж нь тэгсэн гэд нэг юм айц үүссэн биш үү. Тэгэл салчдаг. Тэгээ ганцаараа үлддэг гэд нэг ийм юм маш олон юм айдсын итгэл үнэмшлүүд маш их бай. Охиноол гэдэг шүү дээ тий. Тийм, саяын сарагийн ярьдаг л ерөнхийдөө давтагдаад байгаа. Тэгэхээр бага наснд нь одоо эрэгтэй хүнтэй холбоотой бас дурсамт байх магадлалтай гэсэн үг. Тэрнээс бол тэрийг анзаарсан. Одоо нөгөө жоохон охин байна, тэг хүнтэй суучдаг, нэг залуу хүрээд ирдэг охин нь одоо санаа зовоод нь штэ. Тэгэхээр тэрнтэй холбоотой нэг юм ойлголт, итгэл үнэмшил, айдас байж магадгүй гэж бас харж байна. Тэрийг гаргаж ирнэ гэсэн үг. Нөгөө хүний айдас гэдэг зүйл чинь яг өөрийг нь бариа байж идэг. Дараагийн алхам хийгээ шин зүйл рүү явуулахаас үргэлж хорой байж идэг. Тэгээ бүх юм тодорхойгүй. Тэгээ өөрийнх нь талаар юм асуухаар ямар ч хариулт байхгүй. Тэгээ хүүхдүүдийн тухай яриад ажилтай л бол болоо. Гэхдээ ямар ажил хийх нь тодорхойгүй юм. Тодорхойгүй зүйлүүд маш их байгаа учраас хүн тодорхой болоод ирэхээр илүү тайван болчт юм байна. За дансан нэг 10 сая 100 сая төгрөг те. За хийх ажил нь тодорхой. Жилдээ ганц хоёр удаа аялчин, тэг чин ингэ чин амьдрал маань ингэ чин гэдэг юм а хараад эхлэхээр илүү тайван болж эхэлдэг. Тэгэхээр энэ хүнийг аль болох тайван тэр нойргүй онтлоо их юм бодож штэ. Нэрээ би ямар ажил хийх юм бол яах юм бол гэж санаа зовж байгаа байдал нь өөрөө одоо бие өвдөх шалтгаан болж байна. Тэгэхээр сэтгэлийг нь амраах тэр сайхан төлөвлөгөөг нь гаргаж өгөх нь туслая гэж бодож байна. Тэр өөрөө ингээд төлөвлөгөө гаргаад тайвшаад ирэхээр аяанда ингээд хийж бүтээх тэндээсээ урам зориг аваад илүү их одоо тэр эрч хүч нь унтрах юм болов уу гэж юу харж байгаа. Энэ хугацаанд бол энийг л зорж ажиллана да. Илүү бие даасан хүн болоход нь туслая гэж бодож байна. Одоо энэ хүн маань ийм төвшөнд байна да. За да би одоо 2 сарын дараагаар одоо танай коучийнхаа багийнхан за магадгүй яг та өөр дөрөв ч юм уу ямар үр дүнг одоо харж байна. Тий, яг коучийн үйлчилгээ болохоор яг харилцан хоёр талын яг хичээл зүтгэлээс хамаарч идэг. Одоо яг эхлээд үйлчлүүлэгч маань юу хүсэж чинь тэр нь тодорхой байвал тэрэнд нь хүрэхийн тулд хамтдаа ажилладаг. Тийм үйлчлэг байгаа. Тэгэхээр одоо яг түрүүн ч гэсэн өөрөө хэлсэн шүү дээ. Бүр ингээд өөртөө ихтэй, урам зоригтой тийм хүн болмоор байна гэсэн. Тийм болох бүрэн боломжтой. Бидний зүгээс бол тэр талаас нь одоо бүх чиглэлийн дагуу коучлөөд үйлчлэгээ үзүүлээд явах юм. Ган долгор маань өөрөө ингээд өөрийнхөө потенциалыг хүн ингээ мэдчихэдэг те, дуртай юм аа ингүүл би гоё байдаг баясдаг, жаргадаг ч юм уу. Тэр цаад юм аа ерөнхийдөө гадралдаг хүн баг. Би нэг ийм юмд хүрч чадна. Одоо ийм амжилтанд хүрч чадна. Нэг ийм хувь заяа надад байгаа гэдэг ч юм уу. Би ийм юм хүртэн бүтээн гэдгийг мэддэг байх гэж би бодож байна. А наагур нь ингээд нэг жижиг саадууд заримдаа харахаа болчдөг юм шиг, заримдаа сонсохоо болчдөг юм шиг ингээд төөрөгдөлд ордог те. Тэгээ нэг ийм бас амьдралын хүнд хүнд тууллууд орж ирэхээр тэрнээсээ өмдөж чадахгүй байгаа болохоос ш нөгөө сарагийн маань ярьдаг дотоод хүч нь тэрийг мэдэрдэг баг. Тэгэхээр наан байгаа жижиг юмнуудтай ингээд бүгдээрээ багаараа ажиллахад өөрөө энэ хүн бэлэн болцсон. Ингээд бүү ирч хүч байж штэ. Тэгэхээр төсөл маань нэг сайхан явах байх гэж бодож байна. Хүнийг дадал зуршил гэдэг зүйл бол бий болгодог штэ. А баг багаар ном уншдаг ч юм уу, юм суралцдаг ч юм уу, ийм хандлагыг одоо буцаж сэргээгээсэй гэж хүсэж байна. А 3 жилийн өмнө бол маш их ном уншиж өөрийгөө их хөгжүүлдэг байсан гэж ярьсан. Тэгээ тэрийг нь сэргээхт нь бас туслая. Тэгээ онлайн сургалтандаа бас авч агаад нэмэлтээр өөрийнхөө дотоод хүчтэй сургалт байдаг. Тэгээ тэрнгөөрөө дамжуулж тухайн хүний яг суур ойлголтуудыг гой зэгцтэйгээр өгье гэдэг ийм нэмэлт одоо юмыг санал болгох байна. Коуч, сэтгэл зүйч, ментор гэдэг л байгаа даа. Тэгэхээр магадгүй одоо нөгөө коучийн үйлчилгээ гэдэг нь энэ хүнийг одоо үзэгчд ч гэсэндээ нөгөө коуч гэдэг ингээ 3 коуч суудсан байна. Энэ хүн одоо энэ коуч нар тусламж үйлчилгээгээ үзүүлсэний дараагаар одоо ямар болох болж гэдэг юм уу те. Тэгэхээр нэг баримжаа яг товчхон бас энэ дээр хариулт хэлвэл. Энэ үйлчилгээ нь бол зөвхөн ганцаарчилсан уулзалтаар тухайн үйлчлүүлэгч тохирсон одоо хүсэж байгаа зүйлд нь хүрэх одоо яг өөрт нь тохирсон тэр даалгавар одоо гарц гаргалгааг нь олж өгдөг тийм үйлчилгээ байна. Тэгэхээр энийг одоо нийгэмд бол нөгөө таниулах зорилготой байгаа. Тэгээд одоо энэ таны одоо энэ 20 жил болсон мөрөөдөл биелдэг нэвтрүүлэг чинь яг хуу эд материалын хувьд те яг мөрөөдлийн хүргээ тусгаад байдаг. За тэгээ энэ дээр харин яг нөгөө нэг эд материал аваад байгаа хүн маань бас сэтгэлийн бас те бүр нэг бүх түгжээ одоо трама тэр бүх зүйл нь арилаад өөртөө итгэх итгэл нь нэмэгдээ цаашаа явах юм бол энэ хоёрыг хослуулаа нийлүүлж чадах юм бол бүр гайхалтай үр дүн гарах болов гэд орж ирж байгаа. Тэгэхээр яг манай өөрчлөлт хэлж чинь яг ямар хуу үр дүн хүсэж байгаа те тэр болгонд нь хүрэх боломжтой. Тэр болгонд хүрэх хүртэл нь одоо бид нэр одоо яг өөртөө итгэлтэй бие даасан те эхлээд нэг өөрөө өөрийгөө бодоод за тэгээд үр хүүхдүүдээ боддог тийм хэмжээнд нь хүрэх боломжтой. Одоо нөгөө фитнесийн коучуд бол жингийн үзэж байгаад те 2 сарын хугацаанд таслаа нэмлээ гэд бид нар тэгж хэмжих боломжгүй. Гэхдээ нөгөө талдаа боломжтой. Одоо саяын манлагийн ярьж байгаа нэг трама, нэг чөлөөлөлт хийгээд ирэхэд Аяндаа хүний нүд гэрэлтээд арсных нь өнгө өөрчлөгдөд хөнгөрч байгаа мэдрэмж нүдэн дээр харагдаад ирдэг. Тэгээ 2 сарын хугацаанд зөндөө өөрчлөлтүүд гарч ирнэ. Тийм, царайн дээр нь хүртэл бие авч яваа байдал, алхааны хэмнэл, тэгээ одоо өөртөө итгэлгүй байдлын хамгийн тод жишээ бол нэг ойр ойрхон уушлахгүйгаа бусдаа санаа зовдөг ч юм уу, иймэрхүү асуудлууд айгүй их байдаг. Тэгээ хамгийн гол нь энэ нэвтрүүлгээр дамжуулж одоо энэ аргачлалыг бид нар чиглүүлж өгөх учраас ямар ч хүн энэ нэвтрүүлгийг үзээд бас өөр дээр бас бодож үзэх бүрэн боломжтой. Тэгээ хоёрдугаар гэх юм бол коуч, ментор, сэтгэл зүйч одоо багш нарын ялгаа юу юм бэ гэдгийг хоёр өгүүлбэрээр тайлбарлаад өгчээ. За нэг хүн уул руу гарахыг хүсэж ээжээ. Тэгсэн чинь багш хүн яадаг вэ гэхээр уул руу гарахын тулд ингэдэг тэгдэг гэдэг ийм боломжуудыг ярьж өгд юм байна. За ментор болохоор би ингэж гарсан чинь энэ уул руу авирч болж илээ гэдэг өөрийнхөө аргачлалыг зааж өгд юм байна. Сэтгэл зүйч болохоор энэ уул руу гарахад одоо сэтгэл зүйн хувьд ямар гэмтэл байгаа юм бэ? Тэрэн дээр нь ажилт юм байна. За коуч хүн юу гэдэг вэ? Өөрөө уул руу яаж гармаар байна гэж асуудаг. Тухайн хүний хүслээс хамаарна гэсэн үг. Зарим хүмүүс одоо хүсгүй байж болно ш. Тэр уул биш байж болно шүү дээ, тий. Эсвэл тал дээрээ байх сонирхолтой ч байж болно ш. Хүслийн бодолцож ээж дараа дараагийн алхам руу чиглүүлж өгдөг. Тэгхгүйгээр ингээ буруу ойлголттой явснаар болоод хүмүүс одоо ингээ хүнээ буруу сонгож штэ. Ментор бол одоо жишээлбэл scholarship ч юм уу тухайн хүн тухайн салбартаа амжилт гаргах зүүн байвал менторлож болно. Коуч хүн бас өөрөө тухайн салбартаа туршлагатай байвал менторлон коучлах боломжтой. Бас багшлах боломжтой мэдлэг нь байх юм бол. Ийм ялгаатай байдаг. Тэгээ хүн болгон коуч байдаг. Хүүхдүүдтэй ч гэсэн бид нар бас сайхан чиглэлийн өгөх бүрэн боломжтой байдгаар онцлогтой шүү. За тэгэхээр сонирхолтой байна. Тэгээд мэдээж ажилтаа Монгол эмэгтэй зорилго төслийн зорилго бол яг энд оршиж байгаа. Тэгээд бидний хувьд ч гэсэн итгэлтэй байна. Та бүгддээ бас хамтарч ажиллаад энэ эмэгтэй дээр маань ган даалгавар дээр одоо маш том өөрчлөлтүүд хувь хүн дээр нь ч үзэх, үзэл бодол, харах өнцөг нь тэгээд мэдээж амьдралд нь одоо хамтдаа хичээцгээе, томоохон өөрчлөлтийг авчрахын төлөө бүгдээрээ хичээцгээе. Хамтдаа хичээцгээе. За. Дэлхийн хаанч нэг л амт, нэг л стандартыг мэдрээрэй. Кафе Капсул. Дэлхийн хаанч нэг л амт, нэг л стандартыг мэдрээрэй. Кафе Капсул. Дэлхийн хаанч нэг л амт, нэг л стандартыг мэдрээрэй. Кафе Капсул. За мөрөөдлийн нэвтрүүлгийн ажилтаа Монгол эмэгтэй зорилттой төслийн одоо коучингийн анхны уулзалт маань эхлэх гэж байна. Тэгээд миний хувьд бас догтлолтой байна. Одоо анх коучийн үйлчилгээ бас ямар байх вэ? Одоо яг нөгөө ганцаарчласнаар ярьдаг гэж ойлгож байгаа. Мэргэжлийн коучинг үйлчилгээ авч байгаа одоо үйлчлүүлэгч нь маань өөрсдийгөө л коучинг үйлчилгээ авч байгаа гэдгийг ч мэдэгдэхийг хүсдэг. Тэрнгээр нь одоо яг коуч нар маань би тэрийг коучлж байгаа ч юм уу гэж бүр хэлэх ёсгүй тийм өндөр зэрэглэлийн нууцлалтай байдаг. Хинт ч ярьдгүй нууцаа ер нь бол ярьж идэг. Гол нь тэр тэндээс л нөгөө тухайн хүний тулгамдаад байгаа асуудлын шалтгаан тэнд байж идэг учраас тийм байгаа. Хүний дотоод өөрийн ертөнцийг ингээд илэн дэлэнгүй ярилцаад тэгээд тэрийг ингээд зөв чиглэлд хөтлөнө л гэж. Тэгэхээр та бас ингээд зориг гаргаад ингээд оролцож байгаад нь баяр хүргэе. Аль чадхаараа миний хувьд ч гэсэн хичээх болно тий. Та ч гэсэн бас нээлттэй байж илэн далангүй байгаараа л гэж хүсье. Тэгж байж та яг үнэн зөвөр илэн далангүй бүх юм ярьж иж энэ хүн танд туслана гэсэн үг болох нь тий. За ингээд та хоёрыг үлдээ. За. За. Миний хувьд бол орох сэдэв маань амьдрал сэтгэл зүй гэж байгаа. Одоо цагийн коуч гэж байдаг. Өөрийгөө нэрлэдэг байхгүй юу? Тэгэхээр тухайн үйлчлүүлэгчийн яг сэтгэл санаа, оюун ухааныг одоо цагт нь байлгах чадах юм бол тархи нь амраад, унтраад илүү дараагийнхаа үйлдэлийг оновчтой хийх боломж нь бүрдэж идэг. Миний хувьд өнгөрснөөс эхлэе гэж бодож байна. Таны хувьд юу гэж бодож байна? Таны ярьснаар явъя да. Өнгөрсөнд болсон таагүй дурсамж байсан тий. Бага. Түүнийг одоо хүртэл за асуулт асуух бодогдоод одоо цагтаа авчирхад л таны зүрх сэтгэлийг маш их одоо харуулсал юугаар дүүргэж аваад байгаа штэ тий. Түүнийг хоёлоо одоо хүлээн зөвшөөрөөд тавьж явуулах тийм процесс хий гэж бодож байна. Тэгэхээр тэр үед та өөрийгөө буруутгах гэсэн гэсэн шүү дээ. Явуулахгүй байх шалтгаан байсан уу тэр үед? Байгуул байх л байсан баг л та. Тухайн үед болохоор тэл хүүхдээ харал гэртээ байжсэн юм болохоор манай хүн чинь ажил хийх амьдралаа залгуулж ирсэн болохоор өнгөрсөнд болсон үйл явдлыг өнгөрсөнд нь хаяад одоо цагта одоо байгаагаа илүү одоо байгаа руугаа илүү тэмүүлж илүү урагшлахыг л тэр маань л зорилго юм да. Ганцаардах үе юу юун дээр гарч ирж байна? Амьдрал баялаг штэ. Тэгэл хүүхдүүд өсөд торноод явж байгаа ч гэсэн. Амьдралын бэрхшээл ахуйгаа сахуулаад янз бүрийн л бэрхшээл тохиолдохоор л өөр ирэхгүй л сөхөрчгүй бас байх гал гэдэг. Бүх анхаарлыг авчрахын тулд эхлээд өнгөрсөнд тулгамдсан одоо асуудлуудаа гомдол ч юм уу тий хохирчийн сэтгэл зүй ч юм уу тэр бүх зүйлээ авчирч ирж байгаа тохиолдол байна уу гэсэн үүднээс эхлээд хандлтын одоо асуултууд асуусан. Өнгөрснийг хүлээн зөвшөөрөх нь хамгийн чухал асуудал байдаг. Тэр нь хүлээн зөвшөөрсөн байвал за тэгвэл одоо байгаа байдал, одоо байгаа нөхцлөө бодитоор нь дүгнэе. Таны амьдрал хэцүү зүйл нь яг юу вэ? Би өвдөд ажил хийх байх л хэцүү зүйл. Эрүүл болохын тулд юу хийж юм бэ? Хөлөндөө тосоо түрхэл, массаж хийгээл, ийлээл. Тэгэл яаж хийж байгаа л гიშгээл. Ямар ч хэлсэн босч гიშгэж явна. Тэгэхээр өөрийгөө татаа босоод ирэх хүч бол байгаа тий. Тий байгаа. 3 жил гівтэртэй жаас өмнө босч ирсэн болохоор надад энэ бол юу ч биш гэж боддоо шүү дээ. Тий. Тэгээ хүн гэдэг чинь өөрийнхөө амнаас гарсан үгийг баталж чадах юм бол өөрөө би өнгөрсний хүлийн зөвшөөрсөн ингээд хэлж байгаа нь ирээдүй рүү алхах хамгийн ихний алхам болж идэг. Баг зэрэг ирээдүй рүү явчих. За. Ирээдүгөө санаа зовлож байгаа юм юу вэ? Эрүүл сарвал байж байгаа хоёр хүүхдтэйгээ урт удаа ажилдаа төрөлтөө болоод боловсролтой болоод үр ач гучаа үзэж суухыг л хүсэн дээ. Тэр тэгэж чадахгүй нааны өвдөд янз бүр болчих байтэл гэж айдаж. Тэрнээс өөр юмнаас айх юм байхгүй тий. За өвчин гэдэг зүйл дээр анхаарал хандуулаа нөгөөдөх маань айлгаад шүү дээ хоёлоо. Тий. Одоо яг ирээдүйд за хүүхдүүдээ ингэхээс өмнө би өвдчихвэл яана гэсэн санаа зовлон айдас яваад шүү дээ тий. Тэгвэл хоёлоо өвчин дээр анхаарал хандуулахгүй болчих уу? Болно шүү дээ. Тий. Тий. Болж бүтэж байгаа юмнууд дээр бүх анхаарлаа хандуулаад яг одоо цагта. Яг өөрөө их хүн тэгэж боддог болчихсон юм байна. Одоо ингээл би хаа өвдгөр яана тэгч үү, яана ингэж үү тэгээд өөрөө өөртөө яана гэдэг асуулт ингээл өөртөө гаргачаар саад гарчаад байгаа юм болоо гэж бодоод шүү дээ. Яг үнэ. Одоо нэг тэр юм дээр ч л анхаарал таны анхаарал төвлөрчөнгүүд тэр нь бэлэгдэх магадлал нь илүү өндөр болоод. Яг нэрэл яг үнэ шүү дээ тийм. Би одоо цагта бодоод амьдарч байгаа хэрнээ би одоо ирээдүйд тэгчих болов ингэчих болов гэд тэрэндээ амар их санаа зовж өөрийгөө амар их түгждэг, өөрийгөө ингээд тэрүүн дэндэл яг тэндэл ингээд өөрөө өөрийгөө хаалт хийдэг байсан юм байна. Тэрийг одоо болох хэрэгтэй юм байна гэдгийг л ойлгосон. За тэгвэл тэрийг яаж өөрчлөх вэ? Би одоо тэгж бодохгүйгээр одоо бодохгүй нэг амархан уу? Хэцүү хэцүү яг нь би өвдөх үедээ амар их өвдөж ирсэн болохоор. Гэтэ яг би бодохгүй чадсан ш. Яг тэгвэл өмнө минь миний хоёр сайхан хүүхэд минь байна. Тий. Тэгээд энэ дээр анхаарлаа хандуулна. Тэрэн дээр анхаарлаа хандуулна. Дээрээс нь бас энэ нэвтрүүлэгт орж байгаа зорилго юу вэ? Тий. Гол зорилго чинь бас ирээдүйд намайг нэг арай өөрөөр өнцгөр арай өөр хардаг болгоё гэдэг байгаа шүү дээ. Тэгээд ажилтай Монгол эмэгтэй гэдэг утга энэ хөтөлбөрийн утга учир байгаа болохоор илүү тэр дээшиг өндөрлөглөл харна да. Тий. Өнөө маргааш гарахгүй. За тий. Тий. За тэгвэл хоёлоо ажил мэргэжил рүү шууд ороо явчих. Та ер нь өөрийгөө ямар ажил мэргэжилтэй байна гэж төсөөлж байсан? Одоо яг төсөөлж байна. Ер нь. Ер нь Тий, карьер ч юм уу. Одоо карьераараа өөрчлөе гэхээр арай өөр компьютерийн чиглэлээр. Одоо нэг ажил бүрэлд орохоор компьютерийн мэдлэг одоо амар шаардлага болсон шүү дээ. Технологи хүртэлцээ болохоор. Тэр тал дээр нь одоо тийм мэдхүү бол байхгүй юм байлээ. Одоо бодоод тахад оролцсон үйлдэл хийсэн удаа мэдэх гэж хичээгээд. Үгүй яагаад гэвэл ажил гэр ажил гэргээд ерөөсөө тийм илүү юм руу ухаарах илүү юм анхаарах тийм байгаагүй. Уг нь илүү юм уг нь хамгийн хэрэгтэй зүйл байгаа тийм. Тийм. Гэхдээ уг нь бодоод байгаа хэрнээ хэрэгжүүлээгүй л аахгүй тий. Харин тий. Одоо энэ дэр чинь л коучинг бид нэр байгаа. Хамгийн түрүүнд юу хийж болох вэ? Тий. Өсчин гүн чиглэлээр. За. Өсчин бол одоо хүн болгоно л өсчөнд өсөөд суулдаг. Хүүхдүүдийнхээ өсөөд чинь. Тий. Амьдралд хэрэгтэй, ирээдүйдээ өсч. Энийг хизээ бодсон да. Өчтөрөөс. Өчтөр бодсон уу? Өмнө өөрөө өсчин гоо сайхнаар сурж агаад гоо сайхны дагнцсан байхгүй юу? Аа зөв. Тий. Тэгээд өсчингээр яг явах юм бол илүү олон хүний өсч саад ерөөсөө өсчиний ажил ерөөсөө тасрахгүй ажил чинь л юм билээ гэж бодсон. Өөрөө хүчтэй юм болов гэж өсчин хийвэл сард нүрийн цалин авна гэж бодож байна. Одоо тэрийг нь бол мэдэхгүй л дээ. Би хийж үзээгүй болохоор. Тий. Илүү өндөрлөгт гараад мастер өссөн ч болцсон сууж ахыг хинж мэдэхгүй юм чаа. За сөрөг бодол орж ирээл амар хэцүү мэдрэмж танд төрүүлэх юм бол нэг сайхан гүнзгий амьсгаа аваад тий. За энэ бүгд өнгөрсөн шүү. Тий. За би одоо юуны төл явж байгаа байлаа гэж өөртөө хэлнэ. Энэ өөрөө өөртөө ажилдаг. Одоо таны хинч таныг харахгүй байхад өөр өөр дотроо өөр өөртөө тэмцэх үйл явдал одоо эхэлнэ гэсэн үг. Тэгэхээр та шантрах үеч гарч ирнэ. Шантрах үеч гарч ирнэ. Мэдэхгүй шүү дээ, тийм ээ. Тий. Үнэхээр таны ингээд тэр нэг үйлдэл дурсамж тэр бүгдээс тэр юмнууд нь сэдрэн үг юм. Одоо яг таны нэг сөрөг бодол өнгөрснөөс орж ирсэн. Гомдол тэр харуулсал бүх зүйл ч орж ирнэ. Ороод ирэхэд нь л барьж аваад чадах юм бол барьж авч чадаад дүгнэлтийг эргээр хийгээд за би ч за өнгөрсөн дээ. За өнгөрсөн шүү. За одоо би ирээдүйлгүй явж байгаа шүү гэд эерэг мэдрэмж рүү хөрвүүлнэ гэсэн үг шүү. Тэгэхээр хоёулын анхаарал хандуулах зүйл мэргэжил дээрээ мэргэжил дээр ямар мэдрэмж өгөх вэгээр эерэг мэдрэмж өгөх нэ. Тэгвэл хамгийн эхний алхам хоёулынх юу боллоо? Өчнөө барьж аваад тэгээд тэрнийхээ зорилго болгоод өөрийн зүгээс хийх энэ өөрийн зүгээс хийх юм бол сурахын төлөө хичээн дээ. Сурахын тулд хоёул сургалтын байгууллага хай тий. Тэгээд Facebook-ээс өсчин гэсэн юугаараа яагаад тэр нэг алгоритмыг өөртөө ашигтай тал руу ажилуулъя. Facebook дээр тэгээд амжилт хүсье. Ямар ч байсан хоёулаа эхнийхээ даалгаврыг биелүүлээд уулзах нь шүү. За тэгээ. За баярлалаа. За баярлалаа. Одоо цагт нь яг сэтгэл хангалуун юу вэ гэхэд шунлын хувьд бол ямар нэгэн эд материалын шунал байхгүй тий. За яг өөрийнх нь хэлсэн шиг нэг эерэг одоо нэг ирээдүйн төлөө өөрийнхөө хийж чадах зүйлийн төлөө шунж байгаа мундаг эмэгтэй байна. За харин ирээдүгээс жоохон санаа зовнил гэдэг зүйлээ маш их авчирдаг. Одоо сайн нэвтрүүлэг орохоос өмнө ч гэсэн өмнө өөр чинь унт чадсангүй гэж шүү дээ. Тэр байдлаас нь харахад ирээдүйн цагийг ер нь одоо цагтаа сөрөг талаас нь авчираад байгаа юм байна гэж хараад за тэгээд за та юу бодож байна харин ямар мэдрэмж өгж байгаа чинь биелээ шүү гэдгийг хэлээд аль болох эерэг зүйл дээр анхаарлаа хандуулах даалгаврыг өглөө. Болоог байгаа юмны төлөө санаагаа зовоож өөрийгөө нойргоо онуулаад тэгчин болов ингэчин болов гэж санаа зовх биш. Юу ч болоог байгаа юмыг болцсон юм шиг л бодсоор агаад болгочдсон болов өөртөө бий болгоод тэхгүй л байх хэрэгтэй юм байна гэдгийг л ойлголоо. Эхний уулзалт хийсний дараа өөрөө ч гэсэн маш тунгаагаад ямар мэргэжилтэй ямар ажилтаа болох вэ гэд зорилгоо тодруулаад хүрээд ирсэн байна. За тэгээ тэн дээр нь ямар үйлдэл хийх вэ гэдэг мэдээж эхний алхам нь утас руу ороод сургалтын байгууллагаар хайх байдаг. Тэр даалгаврын өглөө хамгийн хийж болох тий Одоо магадгүй гараад шууд утсаа аваад хийж болох даалгаврыг өглөө. Мөрөөдөл бэлдэг зүрхээ итгэлээр дүүрэг зүгээр суулгүй урагш алхаа алтнаар бүгдийг эдэг. За үзэгчдээ, мөрөөдөл нэвтрүүлгийн санаачлан хэрэгжүүлж байгаа ажилдаа Монгол эмэгтэй зорилт төслийн анхны дугаараа үзэгч та бүхэнд хүргэлээ. За, зорилт төсөлт хаан улдүргийн засаг даргын хамгийн газар Монголын коуч төв, хаан улдүргийн нэгдсэн эмнэлгийн сэтгэл зүйчдийн баг хамтран ажиллаж байгаа. Мэдээж дараа дараагийн дугаар дээр ган долгоор дээр минь ямар өөрчлөлт гарахыг үзэгч та бүхэн мэдээж хүлээж үзээрэй. Ингээд эх 7 хоногт эргээд уулзъя. Түр баяртай. Урагш алхаад хүсэл мөрөөдөл биелэх ёроолтой.